Яагаад эдийн засаг 17-нд унана гэж тооцож байгаа? Эдийн засаг унана, уналт үргэлжлэнэ гэж яаж тоонор тооцож оруулж ирж байгаа юм бэ? Бидний баталсаж өгсөн төсөвтэр чи эдийн засгийг 3.6% өсгөн гэж оруулж ирсэн шүү дээ. Тэгээ том төслүүд явахгүй мө. Эдийн засаг руу гарах, гол гарах тэр гарц руугаа зах зээл рүү гардаг тэр төмөр зам яагаад явахгүй байна? Яагаад ганцхан бэлэн байгаа тэр гачуут гэдэг ордноос өөр юм байхгүй? Яагаад өмч хөвчлүүдийг зогсооно гэж ярьж байгаа? Тэг юу ч хийхгүй зээл авна, концесс авна гэдэг ийм төсөв оруулж ирэх юм бол энэ улс чинь эдийн засгийн өсөлт чинь энэ хасах 0.5 биш ээ. Түүнээс доош татвар нэм. Том төслүүд хөдлөхгүй. Төслүүдийг хөдлөхгүй гэж та нар валютын цаанд тохирсон юм уу? Төмөр зам барихгүй гэж тохирсон юм уу? 2017 онд бидний баталсан төсөв бол эдийн засгийн өсөлтийг нь 3.6, орлого нь өндөр, зардал нь одоогийн та нар оруулж ирээс бага. Ийм төсөв баталж өгөхөд эдийн засгийн өсөлтийг нь багасгаад, орлогыг нь хасаад, зардлыг нь нэмээд ороод ирсэн. Валютын сан бол төсвийн тодорхойлог гэхдээ та бүхэн болгоомжтой нөөцтэй тооцоолчих уу? Хасах хувьтай байхгүй бол бид нар захирлуудын зөвлөлөөр эдийн засгийн өсөлт нэмэгдэх байх үед захирлуудын зөвлөлөөр баталлуулахад бас хэцүү гэдэг арилын хэсгийг ярьсан учраас хасахтыг 12 гэж бовсон. Бодит хүлээлт дээр 2 орчим хувийн эдийн засгийн өсөлт гарах болов уу гэсэн юм таамаглал байгаа. За би нэг юм вирус ойлгосон. Валютын сан тэгээд худлаа төсөв баталчих. Өсөлтөө хасах болгочих гэж хэлсэн юм биш. За би л ов тийм худлаа төсөв баталулж чадах. Өсөлтөө эдийн засгийн нэрийг өсөлтөд гаргахар байгаа бол хасах болгочих. Тэгээд тэгэх юм бол бид нэр захирлын зөвлөлөөр оруулаа гаргаад мөнгө өгье гэж хэлсэн юм. За тэгж тал талдаа би энэ хураад яах вэ? Үнийн үнээрээ явг. Байгаа юм бодтоо юм аа, бодтоогоор нь хилээд явах шиг сайх юм бол байхгүй. Тэгэхээр зүгээр хүн хуурах гэж энэ өсөлтийг нөө хасах 0.2 болгож байгаа бол би энэ санал нэг биш байна. Хөрлөөтөр дараа жоохон дөгнч шиг бол худлаа төсөв батал гэж хэлээгүй валютын сан. Болгоомжтой нөөцтэй эрсдлийг тооцож ер нь бол ингэсэн. Энэ санхүүжилтийн дүн өндөр байна. Захирлуудын зөвлөлөөр оруулахад эдийн засгийн өсөлт нь нэмэх байгаа үед бол бас тодорхой хэмжээний хүмүүсийн санал шүүмжил гарна. Захирлуудын зөвлөл олон хүний олон талд байгуулагдсан учраас гэдэг зөвлөгөө өгчээсэн.